За өнөөдөр яг бид нар чинь Дархнаас за Ховд аймгаас Сүндөл болох хүмүүс ирээд нэлээд ачил бүгдл өгж явах ярилаа л да. Тийм учраас би ямц өгдөг шүүний хилээд эсвэл тэр Ховдын паркийн асуудлыг шийдэх чиглэлээр тодорхой үүрэг өгөх нь бол зүгөө. За Дархуул аймгийн хувьд бол би бол зүгээр яг ингэж л ойлгодtiin. Эхнээсээ ерөөсөө мэрэгжлийн бус хүмүүст ямар ч ойлголтгүй хүмүүст өгснөөс нэгдүгürt. Хоёрдугаарт ямар ч хөрөнгөний чадваргүй хүмүүст өгснөөс болжлийн төсөл өөрөө дампуурсан юм лээ. Дархнаас газар аваад тэрийг ам барьцаан тавиал тэгэл хөгжлийн банкнаас мөнгө аваад тэр нь хүрээгүй тэгэл гацц орсон юм лээ. Тэрнээс тэгэл арьс шир боловсруулаад тэрийг гадагш нь гаргасан юм ерөөсөө байхгүй юм лээ шүү дээ. Тийм учраас би биш дээ ингэх гээд байна. Тэр хоёр дахь залт. Тэр дархан арьс ширний зохицуулбар орон нутгийн өмчийн оролцоотой компани гүйцэтгэсэн дэд үтсийн бүтээн байгуулалтын ажлын гүйцэтгэл төсвийг холбогдох хууль тогтоомж хяналтын байгууллага болон салбарын яамдын оролцоотой шалгаж гаргасан дүгнэлтэд үндэслэн хуулийн хүрээнд шийдвэрлэх эдийн засаг төсөв санхүүгийн үндрэлтэй цаг үед өнөөдөр аж ахуйн үйлдвэр янаас нэг байршилд ижил чиглэлийн тусдаа дэд бүт зүхий төрийн өмчт үйлдвэрийн газар байгуулах шийдвэрийг гаргаж тэзүү зураг зүсэг боловсруулж байгааг анхаарч зохистой шийдвэрлэх гэсэн байна. Анхаар зохистой шийдвэрлэх гэдэг нь бүрийг дасан зохисох хэрэгтэй. Яг хоёр параллельны хоёр зураг зүсэг хийгээ сууж болохгүй. Нэг нь орон нутгийн оролцоотой, нэг нь төрийн өмчийн 100%. Тэгээ хоёулаа зэрэгцээ зураг зүсэг хийгээд энийг бол дасан зохисооч гаргасан шийдвэрийг улсын хурлд танилцуулах гэж би заалтар оруулмаар. Ер нь хэдүүлээ энийг ингээд нэг их хурлын байнгын ороод бас тогтоол гаргаад ингээд хайждаг. Ер нь хугацаатай үүрэг чиглэл өгч энийг эргэж сонсомоор байгаа юм. Хугацаатай үүрэг өгч эдгээр нэг эргэж ярьж ирэхгүй бол яг нэг үйлх юм уу сая. Боловчлон гişүн одоо тэр эмэлтийн юм нэг жоохон дургуцэл боловчлон сайд. Сумын авзар дарга орж ирэл яамныхын жоохон дургуцэл бидний дунд чулуу шидэж хойлоо гараад л болчихчих. Бидний энэ яах гэж сууж хоорондоо хэрэлдэх гэж сууж байгаа шээ. Нэгдсэн бодлого ерөөсө засгийн газар дээр зангидагдж байгаа юмч байхгүй шинж байгаа хөөхгүй. Тэгээ хоёулаа гараа явчихсан шүү дээ. Бид нар тэгээ одоо энэ тэг хоорондоо дэмий яриад үлдлээ шүү дээ. Яг нарийн дээр болвол. Тэгээ иймэрхүү байдлаар ингээ явахгүй хэдүүд энэ хугацаатай бүр хугацаа тавьж эргэж сонсомоор байна. Тэгэхээр зэрэг эдгээр нэг хоорондоо засаг масг дээр байд юм уу ярьчаад ирмээр байна. Тэгэхээр би энэ том ял бичих хоёр дээр дассан зогсоож гаргасан шийдвэрийг улсын хурлд танилцуулах гэдэг үгээр бол. За зарчмын зөрөгтэй санал явууц өгөөрэй. Туван гүшүү.